Цас орж байна, зөөлөн бас гэгээлэг. Цагаан ертөнцөд тавтай морил. Өнөөдөр Фифигийн цасны гайхамшигын адил явдал. Гадаа гарч инээлдэж тоглоцгооё. Фифи сэрээд гадаа харан цасан ширхэгүүд доошоо хувина. Гутал оролт өмсөж маш дулаахан хотоос гарна сод. Цастай замаар алхаж өлмөр үлдээнэ сод. Цастай бүтэн зөөлөн хүрч маш дулаахан ээлдэг инээмсэглэнэ. Шаржигнаж шаржигнаж цастай газрыг сонсон үлийн ичээд энгийн хөгжилтэй эргэн тойронд алхам алхмаар өдрийг судлаарай. Фифи баяр баясгалантай замыг үдэртэ. Цастай өргөн чөлөөнд Фифи тоглож эхэлнэ дээ. Цас өнхрөж болгоомжтой хэлбэржүүлнэ дээ. Зөөлөн толбод дээр авирч баяр хөөртэйгээр доош гөлсөж байна. Зөөлөн инээж цас арчиж өвлийн зугаа цэнгэл ирлээ. Үхрөөт хэлбэржүүл гулгаад гулгаз жаргалтай мөчүүд зэрэгцэн ор. Өвлийн гэрэл тоглоомтой зугаа цэнгэл бүх зүйл тайван гэгээлэг мэдрэгдэг. Фифи дотроо дулаан аюулгүй идэвхтэй газар олдог баг. Гадаа цас ажиглан бүлээн зүйл балгахдаг ай. Цастай талбай руу буцаж алхдаг амар тайван нам гүмбэ. Чимээгүй толбо дээрх бяцхан цасан найзынхаа хажууд суудаг. Дулаан тайван зөөлөн удаан зөөлөн цасан дунд амар амгалан инээмсэглээд амар өдөр маш гэгээлэг. Фифигийн ертөнц дулаан зөв мэдрэгдэг. Цастай алхмууд ба тухтай баяр баясгалан бидний маш их эрхэмлэдэг энгийн баяр баясгалан.